За цаашиндаа сайхан шилцгээгээрэй. Явлаа шүү. Дондогоо руу гарлаа. Маргааш ирнэ. Аймаг очоод ирлээ. Аймаг очоод ирнэ. Нэг хонцоод ирнэ. Оо. Энэ нэг дээлийн өнгөө ч мартчихсан байна шүү дээ. Аа. Чадраа. Шиг байна. Өндөрлөөд доош Чадраа. Ой. Наа чи нэг очир байх ёстой шүү. Хажууд нэг очир байна. Алтан очир байгаа. Тэгээ шар торон дээр. Ээ наад гурванаас чадраагаа дамжуулчих. Бэлэг мартчихсан. Энэ явах юм уу? Үгүй. За баярлалаа. За сайхан шилцгээгээрэй. За, дараагийн влогоор уулзъя. Тэгээ дараагийн влогоор шинийн 3-нд танайд уулзъя. Танайхыг яах юм? Манайд 2 сарын 29-нд бөөнөрөө уулзъя за юу. Хэзээ телевизээр гарах юм. Энэ YouTube-д орно штэ. 3 сарын эхээр л YouTube-д орно доо. Телевизээр гарахгүй юм уу? Телевизээр гарахгүй. Би ч одоо үндэсний телевизээр гарах байх гэж аймар юм ярьж байгаа. 2 сарын 29-нд очиж манайд уулзцгаая. Бүгд нь яаж байгаа. За яг гарч иртэл дараагийн шинэлээс хүрээд ирлээ. За гэрт нь очиж байгаа золгоё доо наахтай. Тэр хар тэр. Зээ сар шинэдээ сайхан шинэлцгээе. За би эхлэх гутлаа. Тэр яасан бэ? За сар шинэдээ сайхан шинэлж гэнэ үү? Оо сайхан шинэлж гэнэ үү? Сайхан за. Сайхан шинэлв үү? Дараа л очиж золгоё доо. Тий, дараа золгоё. За Амина сайхан шинэлж гэнэ үү? Аминаас ямар өндөр болчихсон юм бэ? Ямар ч царайлаг болчихсон юм. За хүнтэй суусан уу гэнэ. Нөгөө нэг уламжлал байсан шүү дээ. Тий. Одоо уламжлалт асуусан. Тий. Одоо болтол суугаагүй юу өдр гээд. За, Оожи сайхан шинэлж гэнэ үү? Оожи ч ямар нинжа юм бэ? Гэнэ сайхан шинэлж гэнэ үү? Бэлгээ сайхан шинэлж гэнэ үү? Баянаа сайхан шинэлж гэнэ үү? За, танайд очиж золгоё. Сайхан шинэлээрэй. Хэний? Дөдөгийн зүгээр хийсэн. Аа. Би очиж. Хаанаас гэнэ? Тэ. За гараар. Микки авсан уу? Дөдөө гарсан юм уу? Микки авсан. За анар Анка сайхан шинэлээрэй. Маргааш өдөр ирээд. Маргааш өдөр угаасаа уулзаад айл хамт хийсэн дээ. Анкагийн царай ч гялгар юм аа. Солонгос жүжигч чиг л. Бичээд баймаар царайтай. Аа наа ч гэсэн. Бичээд баймаар царайтай хүүхдүүд юм аа. Гэлтээсэн толисон цагаан залуучууд. За боо. Ямар яаж байгаа? Ээ хүүди. Дугаараа хэлье. Тэгэхээр бүр орохгүй. Хаагдах юм. Хаа хаа биз дээ. хаагаад өгсөн. Хаагдах. 13 л хийж шít. Хэдүүлээ мянган килограмм. Надад худлаа болчих тэ энэ юм даасан. Даасан болчих. Тэгэхээр дуугарсан ч гэдэг явчих юм. За сар шинэдээ сайхан шинэлсэн үү? Шинэлж байна уу? Сайхан шинэлж байна. Шинийн үзүүр Дөлгөөн нуураас гарах гэж байна да, гарч байна да, Дөлгөөн нуур орчоод. За Огино сайхан шинэлсэн үү? Дөлгөөн нуурт хүн их байна. Хүн их байна. Ээжийн дүү нар бараг бүгд ирлээ. Гарах гэсээр байгаад хүн ирээд тэгээд гарах чадахгүй байсаар байгаад одоо л гарч байна. Эрт гаръя гэж бодсон юм уг нь. Одоо хаачх юм? Одоо Дундгов гарнаа. Гарч байна. Өглөө. Харин өглөө юунда самгардаад бичлэг мичлэгэндээ самгардаад видео кол хийж амжсангүй. Бичлэгээ л явуулъя да. Энэ машиныг ямар ч байсан өгсөн сүү мүү тусаагаад зөв жигтэйхэн. Өөрөө чи өгсөн гэж хэлсэн шүү. Энэ бичлэн юм агаатай. Энэ харж байна. Харж юу? Чадраа юм шиг. Чадраа юм шиг. Чадраа байж магадгүй шүү. Чадраа магадгүй тийм. Чадраас нэг бенз унаац шүү дээ. Бас бензтэй болчихсон. За бид хэд нутгийн зүг давхиж байна. Бараг осол зам шүү. Матрешканаас шиг би биендээ урдаг матрешка шиг хувцаслаад гэдэг л шүү дээ. Цагаан сараар. Матрешка шиг л ижилхэн хувцасласан хүмүүс байна. Энэгээр хоёр унтаж байна. Энд нэг нь энд бүр нялга унтаж байна. Энэ энд бүр нялга унтаж байна. Ингэж унтах байх. Сандлаа хойд сандлаа боолгоцсон тэгснээ хэвтцэн. Тэвчээр зүүцэн. Энэ нөө бага нялга. Бага нялга. Бас ухаангүй юм шиг унтсан. Хоёр бацаан хойно ингэж унтжээ. Төжөлжтэй амар байлаа шүү өнөөдөр. Э бурхан маань. Аахаас гараад нисэх гэж бараг 2 цаг гаруй байлаа шүү дээ. Амар түгжрэл. Ингэж цагаан сараар түгжирч байгаагүй тий. Цагаан сараар бас гайгүй л байдаг юм даа. Өнөөдөр ч амар түгжрэл. Дундгоо орох хугацааг бараг шууд түгжрэл өнгөрөөчлөө шүү дээ. Яг амар. Энэ жил чи эрт очино мэж гээд л. Тийм ээ. Хотоос эрт гараад л шүү дээ. Эрт очиноо мочноо гэсэн чинь байхгүй шүү. За дундаа уулзацгаая. Сайхан цастай байгаа маань оо. Гадаа цав цагаан л байгаа. Давхичээдэг хүүхэн байна. Баздаг, дэвсдэг хүүхэн байна. Энэ хүүхэн хараа дэвсэж шүү. Юу амар. Дэвсч оо халж оо энэ марата марата зүгээр итгэнэ итгэнэ. Манай шүүхийн машин орхиод авъя. Таньдаг хүн юм болоо яа гэдэг юм бол. Сайхан цастай байгаа байна. Бараг явчих. Үлээд явах та энэ чинь. За Дундговь руу орж ирж байна. Welcome to Mandal Gobi гэхээр Mandal Gobi гэж. Тэмээний баяр болсон. Тэмээний мөсөн хөшөөнүүд хийгджээ. Та ямар байна уу? Сайшиндаа сайхан шинэлсэн үү? Ээ зүйтэс ааштай байна. Ингээ босох ч хэцүү, суух ч Аа яг сууж сууж. Ямар байна вэ? За бөбөтэйгээ залгана. Та ямар байна уу? Сайшиндаа сайхан шинэлсэн үү? Сайхан шинэлсэн. За хангаа найсар. Амар байна уу? За амар байна уу залгая. Юу гэж хэлдэг лээ? Амар байна уу? Мэндээ. Та амар байна уу? Саршин сайхан уу? За цэцэрлэг нэг үнсчүүл одоо аашлах юм болов уу? За гэрт нь очиод ээж тэгнэ зүйл. За хангаад бид хоёр золгосон уу? Өдөр ирээд унтаж Аа? Энийг тэгээ золгосон юм уу? Нөгөө найз авсан. Ээж нөгөө Бөбөтэй золгосон юм уу өмнөх үү? золгосон. За. Хангай золгоё доо. Хангай. Тамираа наатаа золгоорой. Амар байна уу? Сар шинээр сайхан шинэлээ. Ээ цэцэрлэгээс ханиадтай баларж гинүү. За, шинийн хоёрны өглөө. Бид Дундговиос гараад явж байна. Шууд Өлзийт хороололд сумын агчинд өсөж золголт хийхээр явж аав ээж араа тэг хахад. Өнөр сумын агчинд уулзахаар ирсэн. За камер дараа мэдчлээрэй. Манайхан ингээд Дундговийн золголтоо хийчихэд явж байна даа. За энэ сайхан байна. За тэгээ дараагийн золголтоор уулзацгаая. Ээж багассан шүү дээ. Ээж нь дуугаар багасгасан шүү дээ. Харин ч дараа нь үзэж явахад сайхан. Одоо тэр 96 оны бичлэгийг үзэхэд гоё гоё. За ингээд гурван машин. Тэ эднэр ороод энэ хамаг чек-ин асаагаад байгаа юм шүү. Эднэр ороод хамаг юм дарж хараад Дарж асдаг гэдэг шүү. эднэр орж Hybrid систем баг явлаа гэж бүр өсчиг дуугарч яваад байсан тэгээд зогссон. За энэ сайхан. Пентхаус. Энд тусдаа нохойны өрөө мөрөөтэй юм шүү дээ. Энэ хаалгыг нээвэл тэгэл дуус. Нохойны өрөө мөрөөтэй аа. Тэсний айхтар нохойтой бүр ур садчих гай нэг овчаркатай. Аймар нохойтой байна. Зээ, сашиндаа сайхан шинж гэнэ үү? Сара, сара шинэцгээж байна уу? Сайхан шинж байна. Юу камер. Тэгээд Камер мэм болсон шүү дээ. Та сайгүй камер бариад явах юм. Хаашээ. Тэгээ хүмүүсээ бичээд авъя. Бүх эрдний араас орчихлоо. Шилжиж чадахгүй. Би чинь тайлчих. Би тайлчих. Байна уу? Таалахгүй байна уу? Би тайлчих. Айж болно шүү. Би бол таниад байсан амар. Аа, эрдмэн ханаа. Аа, сашиндаа сайхан шинж гэнэ үү? Сайхан шинжиж байна. За. Айд их хэсэж байна уу? Аа, их хэсэж байна. Оо, сайн уу? Зөөхөө. Ари өөр шиг наад матга хэлэлтэй. Камер хараад шүү. Тий, Унагч гэж өөрчлөгдөж шүү дээ. Хараарай. Өөр шиг. Тайцаг болоо. Мөргөлчийн малгай яг л цэцэг бямбагийн малгай. Цох цэцэг ямар вэ? юм аа. Бүгд цэцэгтэй. Тийм шүү дээ, цэцэг адилхан шүү дээ. Цэцгийг дуусчих. Аа баясан байна. За яах юм? Хүргэн яах юм? Христтэй цоцлох ийн золох юм уу? Али үе гэж очиж гэж буураар сууж. Энд хязгаартай. Аа, өргөсөө. А тийм үү? Аа, баярлалаа чалаа. Чагсаа. Сайхан шинж байна уу? Сайхан шинж сайхан шинж Аймаа. Ямар нөө. Амар байна. Миний өртөө сайхан шинж байна. Сайхан, та сайхан. Сайхан. Амар байна уу? Аа, сайхан шинэлж байна уу миний хүү? Сайхан. Та амар байна уу? Амар байна. Сар шинэ сайхан. Сайхан шинэллээ. Та сайхан шинэлсэн үү? Сайхан миний хүү. Арай болоогүй дээ. Бич бич. Төгслөө. Ийшээ бичээд байна. За за. Ой. Амар байна уу? Энэ байгаа. Хоёр гурав дутаад байна уу? Та амар байна уу? За. А, тамира. Амар сайн уу? Амба орноо настай очоо сайхан юм аа. Зөндөө адам. Амба орноо хоёр настай. За. Ой, камерт бичсэн шээ. Ямар ямар тэрийг бүр хэлэх юм уу те? За за за. Цугна. Амар байна уу? Сар шинэ сайхан уу? Гала. Амар байна уу? Сар шинэдээ сайхан шинэлсэн үү? За халиука хаана? Халиук мэдээ. За золгоо. Камераар чи ерөөсөө ойртож болохгүй те. За золгоо хөө. Байган байгаад яваад. Золгоо хөө. Ерөөсөө хийж явах. За яг нэг камер. Амар байна уу? За. Энэ ганцаараа золгоосон. За за за. Амар байна уу? Тэгээ би сугартай чи яасан хурц зантай чи яасан хүний тус мэддэггүй вэ? Би чамайг тараалдаад байж байхад өрөө хамтаа гэрээсэн чи надтай тараалдаад ачих хэрэг олдохгүй нэг улаан тооцоон дараа чи дөрвөн хамтаа гэрээ чи ачаа бүр өндөр шир хүргэж өгч байсан. Чи яасан хүний тоос гацсан машин дээр Тэ нэмэлт чи яасан муухай муухайгүй. Хүний тус мэддэг. Чамтай ер үндсэн чи яадгийг ингээд бахиар бахиар хулааж бахиар толгойн хийж хүнийг бахиар нөгөө гэж цос нь гоёж. Салах юм байна. Гэхдээ тэгээ тэр сугарч гомдол байдулээгүй. Бас хүний тусыг бас хэлэхээр сонсол байх л да. Тэ. Тоос чи яасан муухай явж байсан. Чамайг юу дөрвөн алтай гэртээ тоосхон дээр ачаал өндөр шил хүргэж өгч л байсан дээ. Чи ингэж тоос таслаад байхад яадаг. Эднэр л манай залгыг адил залгасан. Том машинд очих чи Чи яасан хүний нүнж үгүй юм аа. Тэгээ сугарчаа юм болоогүй сайхан байжээ. Тэгээд хэлтэс мэдүүлээ цус нь гоожоод яа гэдэг. Би нэг зүг харж өгсөн. Та хулгайн тог авсан байсан чи сугрын зөв шүү дээ. Уг нь бол хулгайн тог авсан байсан чи танаа. Тэгээ шууд нэг хаяа ухаад Сугрын зөв шүү дээ. Хаяа ухаад тастай хаяа ухаад гаргаа Тэгээ хаяа ухаар дургүй чи юу юм зүйдгүй юу юу хаяа ухаад гэ. Манай гатлах шиг шиг байл яг. Манайх нөгөө бас ногоон амбартайхдаа нөгөө юу ус халуун ус хулгайгаар авчихгүй юу? Халаалтын халуун ус гатлах та гаргацсан байсан чинь ган элчих ирээд шууд уйх чи тастаар. Дахиад би залгаж чаддаг бас авах юм гэж гэдэг. Дахиад залгаж чадах юм чи дахиад ирээд тастаар гэрэгтэд байгаа. Тэгээ тэр үеийн ус бас сайхан байжээ. Тэгээд бичээчтэй та. Хэлтэс сагсааж бас юм байхгүй цусан нэг байгаа цусын найрлагаж байгаа. Тэгээ хоёул хожим уулзнаа. Үгүй миний муур хөдлөөд бас чи одоо яриад тэгээ яах вэ яах вэ сэтгэл сайхантай юм. Хоёулаа эвлэр гудамжаараа эвлэрсэн. Тэр чинь хэдэн оны юм бэ зүг ах? 80 оны юм ярьж байна уу? А 90 он юм уу? 90 он л багтаа тэр чинь нэг тог мог тасраад царайт гараад ирдэг гэсэн. А тийм алтар царайч одоо алтар царайт 90 одоо 93 4 оны үед гардаг байсан уу? 95 6. Аа за их юм. Тэгээ бата 95 6. Одоо бас 95 6 Тэгээ бас мань хүнээрээ 30 жилийн өмнө 30 жилийн өмнө. Чамайг аваа явах хүн байхгүй байх би дөрвөн хантай чинь улаан тоосгон дээр ачаад л аваад Аймаг дээр өндөр шилбэ хүргэж тог баруун зүүн лаграар өдөр өдрөөр нь ээлжиж өгдөг байсан. Ер нь тийм Тэгээд гэнэт санасан байх мань хүн. Уучлаарай. Тэгээ надаа би бас тэгэж бодохгүй унаа ерөө авчих хүн олдохгүй чи нэг аваа явах уу гэдэг. За тэр тэргүүг нь хэдэн дөрвөн хантай гэрийн тоосгон дээр ачаад. Явзаатай сууж байсан үе юм аа тэр. Тэгээд өндөр шил өргөж. Айл нэг том сайхан хүн бас өмнө явж байгаа юм болчихсон шүү дээ. Тэр Наранцэцэг тухайг явахад хамт билүү? Тийм үү. Тэгсэн баг. Тэгээ утаар гудам тэр нас та их сайн бай хоёулаа. Чи тэр бас энд ойлж Сүүлдээ сайн болсон байх. Савилж ичээ энд ойлж ичээ гэж. Тархийн нагалаа цусаа гааль харахаа болсон. Чамайг би хаяа явахаар дургүй өдлөө. Яг зүгээр ингээ болдгоо маа гэж тасдсан бол бас хаяа гэр орны тэр хаанаас ил хаяаны юу ма. Чи юу юу хаяаны хэл мэнд бусч байхгүй хаяа явахаар. Хурцсан. Тэгэхээр чи би уур байсан юм. Аа, 90-ад он тогны асуудал хүнд байсан байх аа. Бид нар чинь нөгөө нэг дор. Явдаа хэн хоёр чинь нэг Та аптекэд байсан чинь а 10 хамт өссөн юм уу? 10 хамт төгссөн. Наранцэцэгтэй хамт төгссөн. Оо тийм. Аа хүн төлбөртэй явж байсан бол тийм. Тийм учраас хүүг нь ажилд авсан байна. Тэр хүн тэнд явж байгаа л бас Үргэлжтэй цуг явж байсан гэж үү? Цуг явж илүү яалаа их л ойр мөхөл өнгөрсөн. Айгуу цуг явж байсан. Гүүн яг юу юм биш. Гүүн билүү? Тэр Наранцэцэг нас барах үед хамт нас барлаа үгүй юу? Хүн тий тэр чинь яг сугарын хүүхэд биш. Биш юм аа дагуу хүүхэд юм уу? Дагуу. Дагуу. Аа эхний хүүхэд байх гэж байна. Дагуу гэхээр. Явзан ч нөө очир удгаа хүүхэд үстэй. Тийм шүү дээ. Аав ээж нь би тань очир удгаа. Одоо ээж нь амьд шүү дээ. Тийм билүү? Тийм шүү дээ. Тийм билүү одоо хаана? Тэгээд одоо хотод байдаг юм байл шүү дээ. Тэр мөн хачин нэг цаг тоо хичээлдэг муухай юм хийсэн болсон. Тэр намын бодлогоч маймаар. Хэцүү хэцүү байсан. Хэцүү юм хийсэн болсон. Би нөгөө Дордоггойг нэг найр хийхэд хөдөө гэрээс нөгөө хадмынхаас яваад тэнд очиж манай ёроогоо морь уралдуулсан байх та. Морь анхан дагаад ирээл гэрийнх нь найран дээр нөгөө түрүүс морь байлж байхад бичлэг хийцэн байсан аа. Гээд тэр ноднин өгмөөр санагдаад ган мягмар руу чат бичээд. Аавын чинь нэг юм сайхан бичлэг байгаа аваа гэж чинь аягүй их баярласан. Нөгөө ах нь нас барчихсан, эгч нь нас барсан тэрэн дээр байсан хамаг. Тэгээд би намайг уг нь таних юм чинь. Сая бэлэн мөнгө хэрэг болохоор Дулуугийн хаан махны дарга байхгүй юу? Тэр аав охины бичлэгийг өгсөн чинь эгчид нэг ажил явдал гарсан маа 3000 үгүй 300 ширхэг мянгат байна уу гэсэн чинь аав эгч хүн ирүүлээд авах би хотод явна. Гэхдээ би шууд нярав руугаа хэлчихье гэсэн. Тэгээ Гамбагийн охин очив хэн гэж авах вэ гэв. Жирэмсэн охин очив авна гэ Пагмагийн нэрийг өгсөн. Бүр нэрийг асууж хэн гэж хүн очиж байгаа. Тэгээд тэр Пагмаа гэж нэрээр өгөө хэлчихэж байгаа. Тэгээ Пагмаа очиж авчихсан байсан. Дордоггой гэдэг чинь юу лээ? Тэр ган магмар гэж хүний аав юм ба шүү дээ. Банкны захирлын аав. Одоо байгаа аав ир хүрсэн. Тэгээ бүх хүн байхгүй. Явж чадахгүй болсон гэж шүү. Тийм? Хөгшнө. Оо одоо тэгээ шүү дээ. Дордоггой нь ир хүрсэн биз дээ. Орсон гэж шүү дээ. Дордоггой ч одоо 90 ер нь гарч байгаа. 92 дох тий. Дордоггой тэр бүх хүн байхгүй. Аль хэдийн 85 Миний ёо бараах аваар нөтөрдөг байсан юм уу үгүй юу? Үүзэн гэдэг. Урагшаа юм. Араа урагшаа. Тэгээ бид хэд чинь урагшаа яваад анжааг суулгачаар баахан юу яасан шүү дээ. Тэр морин дээр очиод чи энэ тэр одоо морь унжсан. За та хоёрын нэг л хурдны морь унжсан. Манай ёроо гол морь байсан баг. Тэгээ тэр морь дагаад явсан баахан бичлэг байдгийн. Тэгээ тэр морь дээр чинь Дордоггой.